Орой мэдрэгүй үзэгчтэй энэ өдөр мэдээлэл хөт. Хэлбэр эхлэж байна. Өнөөдөр манай мэдээлэл хэлбэрээр Улсын хурлын ээлжид бус чуулганы хугацааг сунгаж магадгүй. Парламентд судалгын намууд лөөврийн хуулиудыг баталгаа зогсоохыг шаардлаа. Ажилгүйдийн тэтгэмжид 12 тэрбум төгрөгийг зарцуулаад байна. Амтлын өдрүүдээр улсын дугаар тэгш сондгоогоор хязгаарлан хөтөлбөрт оролцуулна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг үзэгч та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. Тэгэхээр улсын хурлын ээлжид бус чуулганы хугацаанд 5 гол хууль мөн засгийн газрын гишүүдийн асуудлыг хилэлцээд байна. Энэ 7 хоногтой багтаж өвшүүлийн тухай хууль болон зөрчлийн тухай хууль засгийн газрын гишүүдийг томлох асуудлыг хилэлцэх ёстой. Гэвч ээлжид бус чуулган хугацаанд багтаж засгийн газрын гишүүдийг хилэлцэж амжихгүй байх магадлал өндөр байгаа учраас ээлжид бус хурлаанаа дахин зарлаж магадгүй болжээ. Улсын хурлын ээлжид бус чуулганыг 8-р сарын 3-наас 8-р сарын 14-ний хооронд зарлаад байгаа. Энэ хугацаанд эрүүгийн хууль, зөрчлийн хууль, өршөөлийн тухай хууль болон галт зэвсгийн мөн эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг хилэлцэнэ. Мөн засгийн газрын гишүүдийг огцруулах, томилох асуудлыг хилцгэр жагсаалт гаргаад байгаа юм. Эдгээрээс өнгөрсөн 7 хоногт галт зэвсгийн тухай хуулийг болон эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг хилэлцэн батлаад байна. Мөн Монгол Ардын намаас томилогдсон 6 сайдыг огцруулад байгаа юм. Тэгвэл энэ удаагийн ээлжид бус чуулганы хугацаанд жагсаалтанд багтсан асуудлуудаас эрүүгийн хуулийг хилэлцэж амжихгүй гэдэг шалтгаанаар жагсаалтаа саслаа. Шүүдийг томлох хэсэг бол 30 хоногийн дотор багтах ёстой. Тэгэхээр л одоо уг нь чадвалын 7 хоногт багтах ёстой гэж бодож байгаа. Тэгээд цайд нарын тодорхойлолт хийх хэрэгтэй. Ээлж бус чуулган чинь хэрэгтэй. Ягаад гэвэл төрийн ачмас энэ орон салгардах аюултай байгаа шүү дээ. Гэхдээ яг одоо тэгээд мэдээж бүлэг дотор бол яг ярих нь ярьж байгаа. Тэгтээ эцэслэн шийдэгөө учраас цаг алдчихж байгаа. Энэ 7 хоногтой багтаж Монгол Ардын намын 6 сайдын оронд томилогдох засгийн газрын гишүүдийг томилох асуудлыг хилэлцэн гэж байгаа ч намууд өнөөдрийг хүртэл сайдад хэнийг нэр дэвшүүлэхээ сонгоогүй байгаа юм. Үүнтэй холбоотойгоор хилэлцэх асуудлаа ээлжид бус чуулганаар батлаж амжихгүй бол дахин ээлжид бус чуулган зарлах магадлал өндөр байгааг төрийн байгууллалтын байнгын хорооны дарга хэлж байна. Ээлжид бус чуулган чинь 8-р сарын 14-нд завсарлахаар байна. Тий. Ээлжид бус чуулганы одоо хугацаа бол 14-нд дуусгар болно. Тэгэхээр одоо хэрвээ багтахгүй бол дахиад одоо сонгох дахин зарлах асуудал тавигдах байх. 7 хоног ч юм уу 2-7 хоног сунгаж таарч шүү дээ. Аа. Энэ нэг талаад ихэлсэн ажлыг дуусгахгүй завсарлаж болохгүй шүү дээ. Улсын хурлын тухай хуульд зааснаар ээлжид бус чуулганд багтаж асуудлаа хилэлцэж амжаагүй бол хугацааг сунгана гэсэн нарийн залт байхгүй. Тийм учраас ээлжид бус чуулганыг дахин зарлах асуудал хөндөгдөх юм байна. Тийм эсвэл Аримтрия Аримбол мэдээллээ. Тэгвэл засгийн газрын бүрэлдэхүүний асуудлыг энэ 7 хоногт багтаа хэлэлцэхээр улсын хурал ажиллаж байгаа ч намын бүлгүүд тодорхой шийдвэрт хүрч чадахгүй байна. Харин засагт хамтран ажиллах урилга аваад байгаа бие даагч гишүүд байр суурь илэрхийллээ. Тэд шийдлийн засгийн газарт хамтрахгүй гэдгээ илэрхийлээд байна. Засгийн газрын гишүүдийг томилох асуудалд намууд зөрчилдөөнтэй хандаж хэллээ. Ардчлал намын бүлэг өчигдөр хуралдаж энэ асуудлыг тодорхойлох байсан ч өнөөдөр ч бүлгийн хурлаа хийсэнгүй. Учир нь улсын хурлын зарим гишүүд залуу хүмүүсийг сайдаар томилох санал хүргүүлсэн ч ардчлал намын бүлгийн зүгээс дэмжлэг авч чадахгүй байгаа юм аа. Тэгвэл шийдлийн засгийн газрын тэргүүн сайхан бэлэг Монгол Ардын намын 6 сайдын оронд томилогдох 6 сайдыг улсын хурлдах шудрагс нэвслийн бүлгээс болон бие даагчдаас бүрдүүлэхээр санал хүргүүлжээ. Бидэнд бол санал тавьсан. Засгийн газрын бүлгийн орц болвол одоо нэг сайдын судалч юм уу тийм. Гэхдээ бид бол сайхан мэргэний засгийн газарт оролцох боломжгүй сайн хэрэг. Нөгөө тодорхой яриг засгийн газарт орох болцоо байна. Нэг юм дээр одоо сайн хэмжих боломж бол байсан байна. Өөрөөр хэлбэл бие даагч 3 гишүүний аль нэгийг сангийн сайд болох хүсэлт ирүүлсэн гэвч бие даагчид ерөнхий сайд сайхан бэлгийн Дубайд очиж гар үсэг зурсан оюутлагын далдуурхан санхүүжилтийн ажлыг маш муу ажил болсон гэж дүгнэж байгаа учраас шийдлийн засгийн газарт хамтрах сонирхолгүй байгаагаа хэлж байна. Тэгвэл 2012 онд 3 нам хамтарсан засгийн газрыг байгуулах гэрээнд ардчлал намаас дэвшүүлсэн Монгол хүн 2020 хөтөлбөр Монгол Ардын Увьсгалт нам Монголын үндэсний ардчлал намын шудрагс нэвслийн бүлгээс Монголоо аврах 5 хөтөлбөр Эний зэрэг ногоо намын дэвшүүлсэн амьдрал хөтөлбөрийг засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусган ажиллаж байсан юм а. Гэвч иргэний зэрэг ногоо намын хувьд засгийн газартай хамтран ажиллах гэрээгээ 2013 оны 12 дугаар сараас дуусгаруулсан юм. Тэд энэ удаадч засгийн газартай хамтрах сонирхол байна. Гэвч шийдлийн засгийн газар иргэний зэрэг ногоо намд сайдын суудл өгөх санал өгөөгүй байна. Хэдэн сайд огцрол биш тэдний орон тэдний томилол энэ хин тамаатай. Тэгээд ч юм уу одоо хамтхам том хөвөлж ярих тийм баг гүшүүдийг
халаа сэлгээ хийж байгаа тохиолдолд энэ бол хожигрол өдөр өөрөө бас улс төрийн доктортой ярилцдаг. Нэг үгээр иргэний зориг ногоон нам засгийн газрын бүх үйл ажиллагааг дэмжиж оролцдог ч тэдэнд энэ удаад засгийн газрын гишүүний суудл олдох бололтой. Харин Ардсан намын зүгээс шударга сэвслийн бүлгийн сайд нарын нэрс болоод квотыг сонссны дараа Ардсан намын гишүүдээс хинэн сайд болохыг тодорхойлно гэх хүлээлттэй байна. ТВС мэдээ Арим Туя Арим Бол мэдээллээ. Парламентэд судалгүй намууд улсын хурлын ээлжид бус чуулганаар хэлэлцэн баталсан эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг бүхэлд нь Луврын хууль гэж нэрлээд байна. Тиймээс тэд улсын хурлыг ээлжид хууль бус ажлуудаа зогсоохыг шаардаад байна. Улсын хурлын судалгүй намууд эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хууль нь татвар төлөгчдийн эрхийг зөрчсөн болоод авилгатай тэмцэх тухай хууль болон үндсэн хуулийн зүйл залтыг бүдүүлгэр зөрчсөн хууль боллоо гэж дүгнэж байна. Мөн улсын хурлын гишүүд Луврын аргаар хууль батлаж өөрсдөө ашигтай талыг эргүүллээ гэж байгаа юм. Хэрвээ улсын хурлын гишүүд нь бүхэлдээ ашиг сонирхолд автаагүй байсан бол ард иргэдэд батсан хууль батлах байсныг сануулж байна. Хуулийг бүхэлдээ зөрчсөн юм биш. Хуулийн залтаас авилгаал Халуун тушаалын гэмтэрэг төрийн нууцыг татсан гэмтэрэгтэй холбоотой ийм залтуудыг одоо өршөөлийн хуульд хамруулах энэ хэсгийг бид нар одоо эсрүүцэж байна. Зөвхөн энэ залтыг эсрүүлж болохоос биш, хууль бол ерөнхийдөө эдийн засгийн талаас ашигтай хэрэгтэй тийм ерөнхийдөө залтууд нэлээд бий. Монголын төр нийгмийн эрх ашгийг уландаа гიშгсэн татрын өршөөлийн суур зарчмуудыг үгүйсгэсэн, эрхцүүд төрийн зарчмыг үл ойшоосон, үндсэн хууль эрүүгэн болон авилгатай тэмцэх хууль тогтоомжийг утга санаа, хим хэмжээг бүдүүлгээр зөрчснөөрөө Монгол улсын язгуур ашиг сонирхол, эдийн засаг, улс төрийн бие даасан байдалд илт дайсагнаж бүг улсын хурлын судалгүй улс төрийн намууд иргэний хөдөлгөөнүүд эсвгүүцсэн мэдэгдэж байна. Улсын хурлын ээлж тус энэ чуулганаар баталгаар улаан зүтгэж буй эдгээр хууль нь Монгол улсын засаг төрийн мөн чанар чиг үүрэг хийгээд авилга албан тушаалын гэмтрийн эсрэг явуулж ирсэн бүхий л үйл ажиллагааг үгүйсгэсэн, Монголын олон мянган шударга татвар төлөгчдийг доромжилсон, иргэд хуйлаа дэдлэх ёс суртахуун, иргэний их үүргээ ухамсарлах итгэл үнэмшлийг буснуулсан мэдл болж байна. Хэдэн татвар та нар мэдчихэ байх. Манай үндсэн хуульд бол Монгол улсын иргэн бол үндсэн хуулиар заасан гурван үндсэн буюу журамт үүрэгтэй байдгийг. Тэр нь эх орноо батлан хамгаалах, хоёрд нь татвараа төлөх, тэгээд хууля хэрэгжүүлэх дэглэн одоо дагаж мөрдөх гэсэн байна. Тэгээ Монгол улсын иргэнд байдаг энэ гурван үндсэн үүргийн нэг нь бол ерөнхийдөө бол үгүйсгч байгаа юм. Эдийн засгийн тод байдлыг дэмжих тухай хууль батлагдсанаар шударгаар татвар төлөгч ажихуйн нэгж иргэнийг доромжилсан, хууль бас үйлдэлээ нуун дарагдуулсан этгээдүүдийг өөгшүүлсэн хууль боллоо гэж дүгнэж байгаа юм. Парламентын судалгүй намууд улсын хурлын гишүүдийг ээлжид бус чуулган зарлаж Луврын хууль баталгаа зогсоохыг шаардсан юм а. ТВС мэдээ Арим Туя Мөнхөт мэдээллээ. Хөдөлмөрийн сайд шин зоригийг улс төрийн намын шийдвэрээр засгийн газрын гишүүнээс нь огцруулах тухай, тэгвэл хөдөлмөрийн сайдын үүргийг төр орлон гүйцэтгэгчээр Хөв амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ орлож байгаа юм а. Тэрээр сайдын ажлыг орлох хугацаанд хөдөлмөрийн яамны 16 ажилтны тушаалыг хүчингүй болгосон шийдвэр гаргажээ. Засгийн газрын гишүүн Хөв амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ хөдөлмөрийн сайдын үүргийг төр орлон гүйцэтгэж байгаа эхний өдрөө хөдөлмөрийн яамны 16 ажилтны ажиллах тушаалыг хүчингүй болгосон байна. Тодорхойлбол Монгол Ардын намаас шийдвэр засгийн газарт хөдөлмөрийн сайдаар ажиллаж байсан чин зоригийн хөдөлмөрийн яамны харьяа хөдөлмөрийн хилцээний дарга нарыг ажилд томилсон тушаалыг Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ хүчингү болгожээ. Тэрээр энэ үйлдэлээ дараах байдлаар тайлбарлаж байна. 16 аймаг дүүргийн дарга нар хөдөлмөрийн хилцээний дарга нар шүүгд амтсан. Тэгээд эдгээр шүүгд амтсан иргэд маань үндсэндээ одоо бараг 7-8 сар шүүгээр явж байна. Тэгээд эдгээр хүмүүс маань бүгд өмцлөхгүй ажиллаж салагдсан гэд гомдлоо гаргаад ингэ 7-8 сар явж байгаа. Ер нь бол нийт 21 аймаг 94 тэр чигээр өөрчлөсөн шүү дээ. Тэгээд эдгээр хүмүүсийг ажиллаж салахтаа үүр гүйцэтгэгчийг чөлөөлөөд үүр гүйцэтгэгч томилсон. Сонгож суралтыг явуулахтаа нэгтдээ биш хаалттай явуулсан гэд маш олон зөв өнцлүүд байгаа. Яриад байвал бүх юмыг бол ярьж болно. Энд ажил дээр бол сая үндсэндээ бол би томсоож бас энэ үндслүүдийн би өөрөө үлдсэн. Тэгэхээр өнөөдөр энэ бол өөрөө хөдөлмөрийн яам, өөрөө хөдөлмөрийн хуулийг зөрчиж болохгүй.
Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн яамны дэргэдэх хөдөлмөрийн хилцээний дарга нарыг өмнөх сайд Чин Зориг даргын үүргийг түр орлон гүйцэтгэгчийг ажлаас халж 21 аймгийн хөдөлмөрийн хилцээний дарга нарыг дахин үүрэг гүйцэтгэгчээр шинээр томилсныг хууль бус гэж Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ үзжээ. Өмнөх хүмүүс нь тэгэхээр яахаар тэр чөлөөлөж болж байгаа юм тэгээд. Хууль бус тушаалуу. Хууль бус бол альбаа асуудал хүнийг одоо тийм ээ нэг бол ажил хөдөлмөрөө зөвхөн энгийн эргэлтэд явж ирсэн олсуудыг болохоор хальж болдог. А тэр хасан тушаалын хүчингүү болохоор яагаад болдгүй. Тэр хууль бус тушаалын юу тайлбарлах юм бэ? Өөр гүйцэтгчийн чөлөөлөлд өөр гүйцэтгч томилдог тийм хууль хаач байхгүй. Тэгвэл нөгөө талаар хөдөлмөрийн сайдыг түр орлон гүйцэтгэж байгаа Эрдэнэ сайд өөрөө албан тушаалын томилгоо хүчингүй болгох эрхтэй эсэх асуудал яригдаж байна. Мөн энэ үйл явдалтай холбоотойгоор Монгол Ардын намын бүлгийн зүгээс Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдын гаргасан энэ үйлдэлийг эсэргүүцэж засгийн газрын тэргуунд шаардлага өргүүлсэн юм а. ТВС мэдээ Ариун Туяа Аринболд мэдээллээ. 7 сарын байдлаар ажилласаа халагдсан 100,000 иргэнд 12 тэрбум гаруй төгрөгийг зарцуулаад байна. 2012 оноос өсөх болсон дээрх үзүүлэлтийг уул уурхайн салбарт ажиллагсад тодголж байгаа юм аа. Монгол улсын хөгжлийг төвчлэх энэ салбарт өнөөдөр ажилгүйд нүүрлэж хөрөнгө оруулагчдын гарыг харах болсон байна. Нүүрсний салбараас жишээ татхад гарын 5 хуруунд багтах компаниуд үйл ажиллагаагаа үлгэн салган авч явж байсан бол жижиг 5 толгой ажаар Чинхуа Мак 60% зохицуулт хийж, Саус Гобсенс, Алтан Хүдэр төр компанийн үйл ажиллагаа зогсож зөвхөн алтны чиглэлийн компаниуд олборлолтоо хийж байна. Энэхүү салбарт албан бусаар 100 орчим мянган хүн ажилладаг байснаас өнөөдөр 20 гаруйхан мянган ажлын байрандаа үлджээ. Тиймээс л Эрдэс баялгийн ханшийн уналт хөрөнгө оруулалтын асуудлаас болоод хөгжлийн гарцуулсан уул уурхайн салбар 2-3 жилийн дотор хасах үзүүлэлтийг харуулж үнийг гад ажилгүйчүүдийн игнэг нэмсээр ирлээ. Энэ уулуурханууд энэ олон ажилтг болно гэдэг нь үнэхээр хүнд байгаа шүү дээ. Тэгэхээр энд юу та холбоотой байна вэ гэхээр л одоо гарцаагүй л одоо төрийн болготой холбоотой л байна. Тэгээд махнууд нь зээлэхгүй байна. Одоо нүүрс нь борлох газар байхгүй, төмөрүүд нь болох газар байхгүй. Өнөөдөр нэг хэдэн овийн жижиг алтны уурханууд тэгээд төрөнийг нь хэлгээд уурханууд ажилтдаг байна шүү дээ. Тэгээд нөгөө төрөл 20,000 хүн бол өнөөдөр яг одоо ажлын байрны хүлээгээ сууж байна шүү дээ. Зарим 60% авч чадсан, зарим 60% авч чадаагүй л явж байна. Магадгүй өөр газар ажилд орсон ихлээр нөгөө уурханд ажилчвал тэгэл одоо хүлээгдэхтэй байгаа учраас юм тэгэхэр хүнд байна. Энийг та тодорхойлбол 2012 онд 100,000, 2013 онд 15,000, 2014 онд 16,000 иргэн ажилгүйлийн тэтгэмж авчээ. Уулуурхан салбарын уналттай зэрэгцэн жилд дунджаар 15-17,000 иргэн ажилгүй болж, үүнхээ хэрээр багаар ботход 20 тэрбум орчим төгрөгийг даатгалын сангаас гаргадаг байна. Ажилгүй болсон эдгээр иргэдийн тэтгэмжийг өнөөдөр татвар төлөгчдийн мөнгнөөс гаргаж, иргэдийн нуруунд дээр ачаа өрүүлсэн жишг жил ирэх бүр нэмэгцээр байна. Харин он гарсаар 7 сарын байдлаар дараах тооны иргэд тэтгэмжид хамрагдаад байна. За тэгэхээр ажилгүйдлийн даатгалын сангаас энэ оны эхний 7 сарын байдлаар 10,6 мянган хүнд 12.3 тэрбум төгрөгийн зарлагыг бол ажилгүйдлийн тэтгэмж хэлбэрээр олгсон байна. За энэ нь бол өмнөх оны мөн үетэй харьцуулж авч үзэх юм бол 2.5 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлт байгаа маа. Газар тариалан мал аж ахуйн салбараар хөгжлийн гарцаа хийсэн улс орнууд олон байдаг. Харин манайд улс төрийн оролцоотойгоор бүх зүйлийг шийдвэрлэж захиалгад хууль тогтоомжууд нь дотоодын компаниудыг дарсаар ирсэн юм а. Энэ нь жижиг дунд үйлдвэрлэл байтугай за социализмын үед мандан цэцгэлж байсан газар тариалан мал аж ахуйн салбарыг уналтанд оруулсан юм. Улс төрийн оролцоо их байх тусмаа улсын хөгжлөөс татдаг гэдгийг олон улсын эдийн засагч хэлж байгаа маа. Шинэ Зеланд улс нь манай улстай адил газар тариалан мал аж ахуйн салбарыг хөгжүүлж, хөгжлийн гарцаа тодорхойлсон. Харин манай улс социализмын үед дээрх салбаруудыг тусгайлан дэмжиж хөгжүүлж ирсэн ч сүүлийн 25 жилийн хугацаанд хөгжил саарч улс төржилт газар авснаас болоод ирээдүйтэй байсан газар тариалан мал аж ахуйн салбарын хөгжил хөл алдсан. Харин өнөөдөр дээрх чиглэлийг хөгжүүлэхээр олон төсөл хөтөлбөрүүдийг санаачилсан ч ажил хэрэг бололгүй, сонгуулиас сонгуульд амжсан бодлогоор амь аргасаж ирсэн юм. Ийм жишээ дээрх салбар гэлтгүй Монголын эдийн засгийн зах зээлд нүүрлснээс хөгжил бус ухралтын замд орчход байна. Ерөнхийдөө ингээд гаднаас гадаад өрсөлдөгч нарыг ингээд ямар нэг байдлаар гайлын татвар саадаар ингээд боомлцдог. Дээрээс нь төр нь ингээд үнгүү мөнгө өгөөд өгдөг тохиолдол энэ салбар өөрөө бие даасан тийм хараат биш байдалтай байж чаддгүй гэдэг бол манай Монголын жишээ бол харуулж байгаа. Сүүлийн үед газар тариалан ингээд салбарт ямар юм болж байгаа бид нар өөрсдөө бодитоор харж байгаа учраас гэхдээ скуунд яриа бол бидний хүрсэндээ бол шууд л тусгалаа олж байна л да. Тиймээс л иргэдэн хөгжингүй орнуудад боолын хөлмөр эрхлэх сонголт ийж хідэн цаас илүү авахын тулд эрүүл мэндэрээ дэнчин тавьсаар байгаа юм. Ийм жишээ хөгжиж байгаа орнуудад түгээмэл байдаг ч хит ус төрөөс хараат салбарууд хөгжих боломжгүй гэдгийг мэрэгчлэн шүүмжилсээр байна. Тэгэхээр Шинэ Зеландын жишээ бол ерөөсө төрөөс айл болохоор
тусдан байлгах хэрэгтэй. Төрөөс үүсч байгаа татаасуудыг байхгүй болгох хэрэгтэй. Төрөөс оролцдог тэр үний одоо үн тогтоолтод оролцдог. Дээрээс нь өндөр татвар тавьдаг. Гадаад худалдаан дээр нь янз бүрийн татвар, гайлын татвар өндөр хоригсаа тавьдаг. Тэр бүх юмнуудыг л байхгүй болгох. Өөрөөр хэлбэл энэ салбарыг өөрийг нь одоо бие даасан тийм өсөлтөд чадвартай болох төлөө анхаарах хэрэгтэй гэдэг талаар л ярьж байгаа. Тэгтэл дараагийн мэдээ хүргэе. Энэ сарын сүүлийн 2-7 хоногийн амралтын өдрүүдэд автомашины улсын дугаарыг тээгш сондгоогоор нь хязгаарлан замын хөдөлгөөнд оролцуулах оролцжээ. Хичээлийн шинжил эхлэхтэй холбогдуулан замын хөдөлгөөний ачааллыг бууруулах үүднээс энэхүү зохицуулалтыг хийж байгаа юм байна. Хичээлийн шинжил эхлэхэд сар хүрэхгүй хугацаа үлдээд байна. Үндэ албатай нийслэл рүү чиглэсэн иргэдийн хөдөлгөөн нэмэгдэж, үүнийгээ дагаад ч хотын замын хөдөлгөөний ачаалс эрс нэмэгдчихэ. Тиймээс нийслэлийн замын хөдөлгөөнд тодорхой өөрчлөлтүүдийг хийж, амралтын өдрөөр хөдөлгөөнд оролцож байгаа автомашиныг улсын дугаараар нь хязгаарлан оруулахар болжээ. Өөрөөр хэлбэл 8 дугаар сарын 22-29-нд бям гарагт тэгш дугаараар төгссөн тээврийн хэрэгслүүд 23-30-нд нэм гарагт сондгоо дугаараар төгссөн тээврийн хэрэгслүүд замын хөдөлгөөнд оролцох юм байна. Сүүлийн 3 жилд сургуулийн хичээл эхлэхтэй холбоотой 9 сарын 1-нтэй холбоотойгоор хөдөлгөөний дугаарын хязгаарлалтыг бас амралтын өдрүүдэд нэлээд ачаал авдагтай холбогдлоо. Энэ одоо 8 дугаар сарын 22, 23, 29, 30 гэсэн энэ одоо хагас бүтэн сайн өдөр 9 дугаар сарын 1-ээс өмнөх одоо 2 хагас бүтэн сайн өдрүүдэд тэгш сондгоогоор нь хөдөлгөөнд оролцуулах шийдвэр албан ёсоор гаргахаар ярилцсан шийдвэрлээ. Тэгэхээр үнэ маргаашгүй бид энэ амралтын өдрүүдэд ямар тээврийн хэрэгслүүд нь хөдөлгөөнд оролцох талаар бол хэвлэл мэдээллийн байгууллагуудад материалын үгий. Тэгэхээр өмнөх одоо жилүүдэд яг мөрдөж байсан зарчмаар одоо явагдах нэ гэж ингэж ойлгоно. Нэг өрөвлөл хагасаа өдрүүд нь тэгш дугаартай автомашинууд нь хөдөлгөөнд оролцсон. Бүтэнсэн өдөр буюу 7 дахь өдөр нь өөрөө сондгоо дугаартай тээврийн хэрэгслүүд нь хөдөлгөөнд оролцохоор ийм хагас бүтэнсэн өдрүүдийг сонгон хөдөлгөөний одоо нэвтрэл ачааллыг бууруулах чиглэлийн ажлыг зохион байгуулахар шийдвэрлэж байна. Зайнуудагийн дугаарын хязгаарлалт хичээлийн шинжил эхлэхтэй холбогдуулан замын хөдөлгөөний ачааллыг бууруулах зорилттой юм. Харин тэгвэл цаашдаа дугаарын хязгаарлалтыг бүрмөсөн цоцлох уугүй юу гэдгийг иргэдэд санал асуулга авч байж шийдэх юм байна. Хэрэглэгчийн үтэс 93-33-91. Таны санал бидэнд өгдөө. Талх чигэр хүзээд компани. Тэд газрын хул замын бартаг үлэжрэн залуу насны халуун сэтгэл цог золбоогоор жигүүрлэн эх орныг хүн төлөө шинийг сэтгэж эхийг бүтээхээр аян замд гарсан цаг үе бий. Харин өнөөдөр бид орчин цагийн хэрэглэгч таны хүсэл сонирхол нийцсэн үйлчлэгийг дэргэд тань очиж хүргэхээр замдаа гарлаа. Болцсон өдөр товсон газраа илгээлтийн эзэд урамшуулалт айны явуулын салбар дээр уулзцгаая. Мобикон.